За баярлаа. За би нэг хоёр гурван зүйл дээр асуусан л хэлээд ирэх юм. За нэгдүгээрт бол ер нь харьцангуй энэ 20 оны улсын хурлын сонгуулиудаар байгуулагдсан их хурл бол харьцангуй одоо хариуцлагатай сайн ажиллаж байгаа. Их хурл одоо өглөө 9 цагаас цаг нараараа хурл эхэлж байгаа. Их хурл засгийн шин засгийн газар байгуулагдахад би энэ их хурлын танхимд бас байр сууриа хэлсэн. Аливаа ашиг сонирхлоо сангид төрийн албыг төрлийн алба, төсөл, тендер, концесс, лиценз, элдв зээл, хууль, элдвийн юмд оролцохгүй. Одоо бүгдээрээ ингэж хамтарч ажиллана гэж. Тэгэхээр энэ хүрээндээ бол аль аль талдаа ойлголт нэг байгаа баха. Би юу гэж хэлэх гээд байгаа вэ гэхээр зэрэг манай энэ засгийн газрын гишүүд энэ ард түмний одоо элч төлөөлөгч болсон улсын хурлын гишүүдийн тавьж байгаа ажил асуудал энэ бол би эхэнд нэллээ шүү дээ. Амин хувийн ашиг сонирхолтой холбоотой юм тавихгүй байх гэж бодож байгаа. Тэгэхээр энэ асуудал дээр жаахан анхаарал тавина шүү. Энийг би зориуд одоо засгийн газрын гишүүд залуучуудад би хандаж хэлэх гээд байна. За ийм зүйлийг нэгдүгээрт хэлье. Цаашлах юм бол бид одоо их хурлын завсарлагын үеэр тойргийнхоо одоо 22 сум тосгон газруудаар явуулсан. Иргэд олон түмний зүгээс одоо нийтлэгээр тавьж байгаа нэг 2-3 асуудал байна. Нэгдүгээрт бол энэ хөдөлмөр нийгмийн хамгааллын яамтай холбоотой Ахмадуудын одоо Ахмадын сан, Цалингийн сангийн 3 хуваар байгуулахаар бид нар бол нэг хуулинд ажлын хэсэгт орж ажиллаж байхдаа оруулж өгсөн. Тэгээ энэ одоо газар дээр хэрэгждэг юм байна. Манай Энтэй аймгийн төв Хэрэглэн сумын 3 дугаарагийн иргэн Шагдар сүрэн би төлөөлүүлээд хэлж байна. Ийм асуудал тавьсан. 2 дугаарх нь бол энэ хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яамтай холбоотойгоор энэ мал аж ахуйн талаар төрөөс баримтлах бодлого Монгол мал хөдөлгөөрийн хэрэгжлийг анх чиглэлээр анхаарал тавих хэрэгтэй байна. Ялангуяа одоо энэ малын гаралтай түүхэд үүдэгдсэн үнгүй хаягдж байгаатай холбоотой иргэд бол одоо хаа явсан газар энэ асуудлыг тавьж байна. Үнэхээр ч одоо бодит асуудал мөн. Энд одоо тухайлах юм бол санал хэлэхэд одоо орон нутгийн хөгжлийн сангийн энэ хөрөнгө мөнгийг тухайн бүс нутагтаа тохирсон мал аж ахуйн гаралтай түүхэд үүдэгдсэнийг боловсруулах чиглэлээр одоо үйлдвэр байгуулах анх шатны боловсруулалт хийх ийм одоо бодлого байх уу? Жижиг дунд үйлдвэрлэлийн сан босод одоо бодлогын хүрээнд энийг авч үзэх боломжтой байх уу? Нэг бол тухайлах юм бол манай тахилга тосгоны малчин Цэнцрунгаа, Баяваа сумын Саран Туяагаа гэх мэт хүмүүсүүд бол тавьсан. Үүнтэй холбоотойгоор нэг асуудал тавьж байгаа юм бол энэ малын эмчнэрийн одоо залгам чалааг бэлдэх чиглэлээр бодлого гаргахгүй бол энэ маш хүнд байдалд орчлоо шүү гэдэг ийм асуудлуудыг тавьж байгаа юм аа. Энд дээр нэг анхаарал тавьж өгөөч. За нөгөө нэг хэлэх юм бол энэ төсөвдөр одоо сангийн сайд анхаарч байгаа бах. Би ер нь зүгээр засгийн газрын баримтлж байгаа энэ төсвийг тэлж энэ ковидын одоо хямралыг даван гарах энэ бодлогыг бол би зөв зүйтэй байна гэж ингэж үзээд байгаа юм. Тэгэхээр энэ хүрээндээ одоо байгалийн баялгаас авах татвар шимтгэлээ бүрэн гүйцэд авч чадж дээ нүгүй юу? Бидрийн одоо олон жил ярьсан энэ оюутлогоотой холбоотой татварын маргаан байна уу гэх мэтлэн гээд. Оюутлогоотой холбоотой асуудлыг одоо 2008 оноос хойш манай юмнууд шахаж шаардлаа шүү. Хамгийн сүүлд одоо их хурлаас ажлын хэсгийг шахаж өгж байгуулад ажлын хэсгийнхээ дүгнэлтийг одоо их хурлд оруулад их хурл одоо За, Утмааны мага Батард нэшүүн 1 минут оруулна. Тэгээ н ажлын хэсэг байгуулад ажиллаж байхад бол одоо эрх ашиг нь хохирсан жижиг хөдөө эзэмшигч одоо Америк нэгдсэн улс бусдаа олон орнууд байдаг юм. Тэр хүмүүсийн төлөөлөл жишээлх юм бол бид нартай ирж уулзж байсан. Мон одоо ажлын хэсэг бол энэ ч бол нилэн одоо олон улсын төвшөнд одоо шинжээчин баг авъя гэж Европын холбооны улс тодорхой одоо энэ шинжээчин багтай ажиллаж байсан. Ингээд энэ оюутлогоотой холбоотой юм бол хамгийн гол нь гаргаж байгаа одоо бараа бүтээгдэхүүний үнэ өсөлтийг Монголын банк санхүүгийн байгууллагаар оруулаад гаргадаг байх нэг ийм одоо хамгийн наазахын асуудал. Бидрийн одоо ажлын хэсгийн дүгнэлт бол энэ Дубайн одоо ловрын гэрээг бол хүчингүй болгоё гэж ийм одоо тодорхой дүгнэлт. Тэгээ хамгийн сүүлийнх нь бол энэ их хурлын одоо тогтоол гарцсан байгаа.
Өмнө нь 2009 онд гарсан 57 дугаар тогтоол, эдийн засгийн байнгын хорооны тогтоол шийдвэрүүд бол одоо хүчин төгөлдөр байгаа шүү дээ. Тэгэхээр би энэ байгалийн баялагтай холбоотой ганцхан юм цаг хугацаанд батлах болохоор арга. За, Хөрөл Батар сайд. За, Бат эрдэнэ гишүүний асуулт энэ байлиа. За, байгалийн баялагаас дотор гүйцэд авах чиглэлээр бол нэлээд ажил зохион байгуулж байгаа. Хилээр хулгайгаар гараа өвчтэй зүйлч байсан. За, татврын хуулийг буруу хэрэглээд маргаан үсэд явдаг ч бас зүйлүүд бол бий. Хил гайлаа чангалаж бомбти реформыг хийж байгаа. Татврын хуулиудаа ч гэсэн нэлээд ихэдэ зэгцэлцэн ийм байдалтай байж байгаа гэдэг нь нэгдүгээрт хэлмээр байна. За, хоёрдугаарт оюуд толгойтой бол Монгол Улсын Засгийн Газар татвараар татвартай аргаантай байна. Энэ нь олон улсын арбитрт очсон байна. Оюу толгой компани зүгээс бол Засгийн Газарт ямар асуудал тавьсан бэ гэхээр энэ татврын талаар одоо зөвшөлдсөл хийе гэж ийм асуудал тавьсан. Тэгээ Засгийн Газарт бол Монгол Улсын хуулиар зөвшөлдсөл хийдэг эрх мэдэл байхгүй. Хуулийн дагуу тавигдсан татвар гэж үзээд бид нар бол хуулиар одоо ямар нэгэн зүйлээр одоо тохиролцох зөвшөлдсөх асуудал байхгүй. Тэгээд одоо хуулиараа тэр шүүх маргаан энүүгээрээ явна гэдэг олон улсын арбитртэр энэ маргааны асуудалтай явж байгаа гэдгийг бол би онцлж хэлмээр байна. Ер нь бол засгийн газар энэ уул уурхаагаас авч байгаа орлогоо гүйцэд авдаг. Ер нь дутуу байгаа татвараа гүйцэж авдаг болох тал дээр л анхаарал тавьж байгаа. Илүү зарим хүмүүсд бол яг хувь хэмжээг нэмээч гэдэг саналууд хэлдэг. Хувь хэмжээ нэмэхээсээ илүүтэйгээр бид нар эхлээд татраа гүйц цуглуулад авдаг болчмаар байна гэдэг дээр онцгой анхаарал тавьж байгаа. Тухайлбал дөрөв би хэлсэн Улаанбаатар хотын газрын 40% нь л бүртгэлтэй байна. А тусгай хамгаалалттай газрын 2% нь. Тэгэхээр бид нар энэ 2021 оны төсвүүд дээр энэ бүртгэлийг сайжруулах замаар бид нар 110 орчим тэрбум төгрөг авна гэж хэлж ирж байгаа. Энэ юу гэсэн үг вэ гэхээр бид нар хувь хэмжээт оролдохоос илүүтэйгээр авч чадахгүй байгаа зүйлүүдээ гүйцэд авдаг бол хамрагдалтай гүйцэд нэмдэг болё гэдэг ийм зорилт тавиад ажиллаж байгаа гэдэг хэлье. Та ер нь таны хэлж байгаа олон зүйлд санал нэг байна. За одоо эрхэм гүшүүн Цэрэнж Ямцын мөнгө цэцэг асуулт сууна.